сум төсөлчлөлтийг одоо байхгүй болгоно гэсэн инкам голын гишүүнтэй саналтай нэг байна. Гэхдээ яаж улс төрчлөлтийг багсгах үүдийг сайн бодож хийх хэрэгтэй. Сумын одоо өөрөө төртгсөний байгууллагуудыг одоо төлөөлөгчдийг сонгохдоо улс төрийн намууд ч дандаа бие даагчнаар сонгохтгал юм байна л да. Тэгэхээр бие даагчнаар маань бол яг одоо гарч ирээд тойрч сууж агаад асуудлаа шийдэж чадахгүй. А энэ Монгол улсын энэ хөгжлийн өсөлтийн бас нэг шалтгааны гадны үйл хэлсэн байна шүү дээ. Ер нь монголчууд тулгымцсан асуудлаа тойрч сууж агаад шийдэх тийм чадваргүй юм а гэж. Тэгэхээр өнөөдөр бидний төвдөө чадахгүй байгаа юмыг тэр суманд очиад ийж чадахгүй. Эсвэл аймгаасаа шууд хөгжлийн асуудлыг шийдээд явах ч юм уу гэдээ. Ингээд ийм юм асуудлууд байна л да. Би өгөн сая асуулт асуух гэж нэг ясан чинь асуултанд асууж чадсангүй л дээ. Энэ хит хит асуултгийнхан би тэр юундаар орж ирэн л дээ. Бага хорооны уралдаан орж ирж. Энэ үндсэн хуулийн 57-гийн 2-р тэн хот тосхны одоо засаграаны одоо түүний удирдлагыг шилжүүлэхдээ засгийн газрын өргөн мэдүүлснээр улсыг орол шийднэ гэж. Энэ хуулийн одоо төслийн 70-70 дугаар зүйлтний 7 зүйл байна л да. Улсын зэрэгэлтэй хот, аймаг сумын зэрэгэлтэй хот. Аан тэгээд эд дотор ингээд аваад үцхээр тэр аймаг сум багийн одоо зохион байгуулалтаар ажиллана гэж. Би энд юу ярих гэдэг нь ихээр энэ Дархан уул аймаг одоо Дархан уул аймаг гэж яагаад тэгээд одоо хотын статусаар Дархан хот гэдээ ингээд байгуулагдах нь. Тэгэхээр аймаг гэж бол байна. Дархан хот гэж байна. За тэгээд тэр гурван сум Шарын гол, Орхон, Хонгор гэх гурван сум сумаараа байна. Яг энэ зохион байгуулалтыг одоо яаж хийх гэж байна? Энэ одоо хуулиараа ямар ч байсан тэр шийдэгдэхгүй юм байна. Тэр хот тосхны эрх зүйн байдлын хууль, энэ засаг захиргаа нутгийн хэсгийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн энэ хоорондын холбоосыг одоо яаж зохион байгуулах гэж байна? Одоо ингээд 5 сарын 25-наас эхлэн үндсэн хууль мөрдөгдөж эхэлсэн. Зүгээр яг хоо тэр давхар хуулиуд нь гараагүй байгаа гэдэг юм ойлцох байх. Гэхдээ энийг одооноос бодмоор байгаа юм л да. Дарханчуудын өөрснийх нь санал нь бол аймаг байдгаараа байгаа. Дархан сум гэдэг. Тэгээ гурван тий дархан хот гэдэг. Тэгээ гурван сумтайгаа байхаар. Ийм зөвлөлүүдийг олон талаас нь бодмоор байгаа юм. Тэгээ энийг одоо тэр хилцүүлгийн 1-р шат 2-р шатанд бол маш сайн ярьж олон талаас нь бодож ингэж гарах шаардлага байна. Тэгээ энийг хилцээ явах нь зүйтэй гэж үзэж байна. За магны бэлэгтгэгч их засаг танхим.